За, хэдүүлээ телефоныхоо энэ дулаан хэмжигч камера ашиглаад өнөөдөр онц сонирхолтой бичлэг хийцгээе. За, тэгээд мангар эвгүй байшин төрөөд ирсэн байна. Тэгээд энэ ёо энэ юу юм уу болцсон бэ нэг арай. Энэ одоо юу байгааг бас сайн мэдэхгүй. За, тэгээд бүгд тэр явцгаая. За, энэ араа энэ өстө бүр аймар дээр үеийн хаалга байна. Юу байсан бэ сая юу? Юу байсан бэ сая? Нарай. Энэ бас эвгүй юм шүү. За, энэ дотор юу байгааг өнөөдөр. Аа? Явах уу? Юу байсан бэ сая? Тэгээ эвгүй юм байна. За, энэ араа. За, энэ дотор дулаан мэдрэгч ажиллуулахад ямар ч дулаан биет алга. Ерөөсөө ямар ч дулаан биет. Дулаан биет байсан бол яг ингээд одоо миний гар шиг ингээ харагдана. Тэгэхэд ямар ч дулаан биет алга. Энд юу байгаа юм бэ? За, хэдүүлээ юу байгааг нь мэдэхийн тулд энэ телефоныхоо юуг ашиглая? Спичкийг ашиглая. За. За, энэ дотор юу байна? Юу вэ? Хүү, энэ өстө цэлийж байна. Аа? За, дөнгөж саяны flashlight бол ингээд гэрэл тусгаад харчиж байгаа. Харин гэрлээ мэдэгдүүлэхгүй хүсэх юм бол шөнийн камер асаачиж болно. Тэр чи бас юу юм бэ? Аль доошоо? Юу вэ энэ гэж? Чимээ дуугараад байна. Ээ, энэ юу вэ? Юу юм бэ? Ой, байж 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 байж. Арай нэг юм мэдрээд байна. Энэ юу вэ? Хүн байгаа юм шүү.